өдрийн хэрэгя. За тогтгол бол үндсэн дээр нь хэмнэлтийн гэдэг зарчим бариад нэлээд олон ажлууд ялангуяа орон нутгад хийх ажлууд хасагдаад үнийн дүн нь бас санхүүжилт дүн хасагдаад ингээл явчлаа л да. Ер нь тэгээд 24 онд ашиглалтанд орчхоор юм баг үлдсэнгүй дээ. Тийм л хэмжээнд очлоо. За нэг талдаа бол хэмнж гон зүв боловч нөгөө талдаа сангийн яам татварын хэ газар орлого нэмэгдүүлэх юу хийж байна? Орлого өсгөж байгаа ер нь нэмэгдүүлж байгаа орлого байна уу? Орлогынхаа бааз суурийг тэлхийн тулд ер нь ямар ажил дорвтойхоо ямар ажлууд хийж байгаа юм бэ? Нөөтийн татвар гэхэл одоо гатур хавтгай байна шүү дээ. Нөөтөө төлдгүү зүгээр юуг нь асуулаад явж байдаг. Жишээ нь энийгээ яах юм? Далд эдийн засгаа илрүүлэхэд ямар ажлууд хийх юм? Нүүрснээ одоо үнийн өсөлтөөс бид ямар ч орлого олж чадахгүй л байна шүү дээ. Нүүрсний өсөлт чинь тээвэр дээр очсон. Нэг машин гашуун суутын бомбтоор гарахад 90 сая төгрөгийн ашиг болж байгаа байхгүй. Эндээс тэгээ татвар авахдаг механизм байна уу? Өдөрт 300 гэх юм бол энэ чинь 20 хэдэн тэрбум төгрөгийн одоо орлого орж ирж байна. Сараар нь үржүүлэх юм бол 7-800 тэрбум. Жилээр нь үржүүлэх юм бол 9 гаруй их найдын орлого ингээд цэвэр бомбтон дээр нэг жилдээ явж байгаа шүү дээ. Өдөрт 300 машинаар тооцоход энэний орлогыг ер нь олж авч чадчих байгаа юм уу? Ямар механизм байх юм? Гэт ингээд орлого дээр нэг над тайлбар өгөөч. Экспорт 36.5 сая тонн нүүрс гэсэн. Тэгээ өнөөдрийн байдлаар яг хэдэн гарч чад байгаа. Нүүрсээс олох орлого чи хэдэн хувийн гүйцэтгэлтэй байгаа. Оны эц рүү энэ төлөвлөгөө чинь яаж өөрчлөгдөх юм? Нэмэгдэх юм уу? Энэ чигээр ингээд явах юм уу? Хэрвээ ингээд орлого дутах юм бол 36.5 чинь орж ирч чадахгүй бол дахиад төсвийн тотгол хийхээр төлөвлөж байгаа юм уу? Энэ дээр нэг тайлбар экспорт зэсийнх нүүрснийх дээр нэг тайлбар өгөөтгөч. За дараа нь зам тээврийн яам одоо энэ Улаанбаатар 70 задгийн зам бол тэр дунд говь нутагт бол маш их эвдэрсэн утаагүй төш татснаас болж одоо эвдрэл үүснэ. Засвар энэ жил ичнэнийг тавьж байгаа юм бол хизэнээс засварын ажил нь хийгдэж байгаа юм бол одоо хүний аймнаас тэгэл одоо эд хөрөнгөөрөө хохирхоос өсвөлээд одоо маш олон асуудлууд үүнийг дагалдаад явж байна. Цаашдаа ер нь утаагүй төлшийг ингээд төмөр замаараа татаад явах уу гэдэг нь сая өмнө говроо бас тойрог руу явахад өчнөөл бас нүүрс наашаага яваад байла. Хаашаага явж байгаа мэдвэ. Тэгээд одоо бас самбрааг уу чоншнууд энэ дунд говь хултын тэндээс луусын тэндээс бас яваад ах юм аа. Энэ дээр ер нь хяналт тавьж байгаа юм уу? Нөгөө нэг тэнхлэг дээр байх даац центрт нь хяналт тавьдаг газрууд боостууд ажиллаж байгаа юм уугүй юу гэдэг дээр нэг юу өгөөч мэдээлэл өгөөч. За дараа нь бол одоо энэ хэмэлтийн бодлогын хүрээнд бол энэ яамдууд, айгентлгууд, аймагуудын тамгын газар, сумын тамгын газруудыг бол захимжуулах бол боломж бол байгаа. Өмнө нь бол бас тодорхой нэг ажлыг зарим аймаг туршаад ингээд бичиг цааснаас цаасныхаа зардлаас салаад явж ирсэн. Засгийн газрын хэрэглэх газраас нэгдсэн байдлаар ингээд одоо програм хангамж зохион байгуулад ингээд одоо бичиг цаас бүх юмнуудаа тушаа шийдвэрүүдэд захирамжуудаа цахимд оруулах юм бас болцоо байдаг. Хамгийн гол нь улсын хэмжээгээр нэгдсэн нэг ижил стандартын ийм програмыг нэвтрүүлэх юм бол цаашдаа төсвийг хэмнэх юм боломж бол байгаа гэж хэлэх гис юм аа. За тэр хэмнэлттэй холбоотой бас энэ төсөв ерөнхийдөө хэмнэ гэж байгаа. Тэгээ орлогч за агентлагуудын дэд дарга энэ төрийг одоо зөвлөх хэрэг асуудал ингээд дагаад хэмнэлтийн хуулинд явж байгаа. Энэ дээр бас наатай цаатай байхгүй бол бүгдийл одоо ингээд л одоо дэд дарга орлогч даргуудыг бүгдийг байхгүй болгоно гэвэл ингэж бас болохгүй баха. Зарим нэг олон хүнтэй бас 100-аас дээш хүнтэй хэдэн зуун хүнтэй газруудад бас орлогч захирал одоо байх шаардлагатай төрийн өмчлөлт компаниус байж л байна. Зарим олон хүнтэй агентлагууд ч одоо бас мэрэгжлийн ажлаа хариу. За. Ажлын шин дугаар микрофон. Нэрээ хэлээд. Сангийн амны татварын бодлогын газрын дарга Тэлмүүн Нарматар гүшүүний асуултанд хариулъя. За нүүрс бол өчтрийн байдлаар оны эхнээс бол нийт 3.4 сая тонн нүүрс гарсан байгаа. За бид нар бол нүүрсний экспортыг нэмэгдүүлэх чиглэлээр өдөр тутам дотоод болон одоо хятадын талтай бол ажиллаж байгаа. За бид нар бол дараагийн шивээ өрөн бомбтууд болон бусад бомбтуудыг гарцыг нэмэгдүүлэхээр бол онцгой анхаарч ажиллаж байна. За төсвийн орлогыг нэмэгдүүлэх чиглэлээр бол хэд хэдэн арга хэмжээ авч байгаа. Нэгдүгээрт бол энэ төрийн өмчит компани энэ үр ашиг нэмэгдүүлэх, засаглалыг сайжруулах, хил тод байдлыг нэмэгдүүлэх чиглэлийн ажлууд бол өнгөрсөн оноос
энэ оны төсвийн бодлого тусаад бол хэрэгжээд эхэлсэн. За энэ дээр бол бид анх 2022-ийн төсөв оруулж байх үед бол нийт 250 орчим тэрүүн төргийн нэмэлт орлогыг дайчилна гэж ийм байдлаар орж ирсэн. За далд эдийн засгийг бууруулах чиглэлийн бол олон цогц арга хэмжээнүүдийг бол авч ажиллаж байгаа. За 2022 оны төсөв дээр бол бид далд эдийн засгийг бууруулах, баялгаасаа татврыг бүрэн авах, татврын хамрагдлыг нэмэгдүүлэх чиглэлээр бол тодорхой зорилт тавиад бол 600 орчим тэрүүн төргийн нэмэлт орлого болохоор ийм зорилт тавиад ажиллаж байгаа. Энэ ажлууд бол хийгдэж байгаа. За хэмнэлтийн тухай хуулиар бол таны хэлсэн энэ төрийн байгууллагуудын бичиг хэрэг, энэ дотоод зохион байгуулалттай ажлыг нь сахимжуулах ажлууд нь хэмнэлтийн бус дарах хэмжээнд бол орсон ийм байдлаар хэлж байгаа. Тэгснээр бол төрийн байгууллагуудын бичиг хэргийн бол энэ дотоод үйл ажиллагааны зардлуудыг бол сахимжуулснаар бол нэлийн хэмнэлт гарахаар ингэж төлөвлөсөн байна. За зам дээр юм уу? Зам дээр юм харуулъя. Ажлын хэсэг 20 дугаар микрофон. Ажлын хэсэг 20 дугаар микрофон гэ. Ажлын хэсгийн 2 дугаар микрофон. За Наранбаатар гүшүүн асуултанд хариулъя. За Улаанбаатар дунд говийн чиглэлийн зам дээр энэ жил 990 сая төгрөгийн засварын хөрөнгө тавьсан байж байгаа. За энэ засварын ажлууд одоо ингээд ер нь бол саяын 4 сарын 1-ээс эхлээд засварын ажлууд бүх хатцаанууд гараад эхэлж байгаа. Энэ хүрээнд энэ ажил бол хийгдэнэ. За мөн 5 толгой Зүүн Баян чиглэлийн төмөр замын замаар туршилтын тээвэрлэлтүүд явж байна. Энэ одоо жигдрээд ирэхтэр бид бол энэ утаагүй төвчний үйлдвэрийн энэ мэдлэг бол зөвхөн төмөр замаар тээвэрлэх, за авто замаар тээвэрлэх тохиолдолд энэ даацад бариулж тээвэрлэх ийм байдлаар зохион байгуулж байгаа. За орон нутагт таны хэлсэн саяхан явж байгаа тээвэрлэлтүүд бол манайх бол олон улсын болон улсын чанартай авто замыг хариуцаад энэ дээр тээвэрлэлтийн чиглэл тогтоож өгдөг. За энэ урд чиглэлүүдэд харин сумууд орон нутгийнхаа өөрийн хариуцдаг зам дээрээ нүүрс тээвэрлэх зөвшөөрөл өгөөд гэрээ байгуулад ингээд тээвэрлүүлээд байгаа асуудал гарч ирж байгаа. Бид нар энд бол одоо бас даацыг хэтрүүлж явж болохгүй. За ийм стандарт дүрм журмыг баримтлаад яваа гэдэг ийм чиглэл өгж байгаа. Орон нутг өөрсдөө бол гэрээ байгуулад ийм тээвэрлэлтийг хийлгээд яваад байгаа асуудал гарч байгаа юм аа. За Наранбаатар гүшүүн тодруулъя. Наранбаатар гүшүүн тодруулъя. Энх төвшин гүшүүний өмнө Наранбаатар гүшүүн тодруулъя. Сая зам тээврийн яам хариулахдаа Улаанбаатар дунд говь гэсэн гол эвдрэл нь дунд говь 70 задгад байгаа юм л та. Тодруулж хэлвэл Луус хулт сумын тэнд л одоо маш их эвдрэл байж байна. Одоо ерөөсөө хажуугаар шороогоор л явж байгаа. Замаар явах ямар ч боломжгүй. Хоёрт нь гэвэл бас төрийн тэр хэмэлтийн хүрээнд төрийн өмчит компаниудын туузын гишүүдийн цалин урамшуулал, үүс захирлын одоо туустай байгуулсан гэрээ, үр дүн одоо урамшуул гэдэг юмнуудыг та нар бас нэг судалж үзэхэд гэмгүй шүү. Төрийн болон орон нутгийн өмчит компаниудын туузын дарга унаатай байх жишээтэй, туузын гишүүд цалинтай байх жишээтэй, гар усны төлбөр юмнуудаа даалгад байх жишээтэй. За нийт орлуулалтын орлогын 1% хүртэл хувийг одоо гүйс захиралд урамшуул болгодог, туузын гишүүд хувааж өгдөг энэ янз бүрийн юмнууд байгаа. Энэ дээр бас судалгаа их хэрэгтэй байна. За зам дээр юм гишүүнийг тодруулах хариулъя. Ажлын хэсэг 2 дугаар микрофон. А за мандал говь 70 задгад чиглэлд 1.9 тэрбум төгрөг
тавигдсан байна. За түрүүнийх бол Улаанбаатар мандал говь чиглэлийнх би бас буруу хариулсан байна уучлаарай. За яг энэ сайн таны асууж байгаа чиглэлд бол 1.9 тэрбум төгрөг тавигдсан байгаа. За яг төшөгш асуулт